Монголоос. Асар тавцаа. Басар тавцаа. Басархаа идэх хийх юм чинь да. За, сэтгэл ямар байна? Одоо яг унтмаар байна. Би тэр нөрөд онсон тий. Аа? А, хоёр нислэг юм биш үү, тий? Тэгээ хоёр нислэг ингэ гараад ирсэн. За, бид хоёр гарч ирэхээр ариг ирсэн байна. Тэгээд бид хоёр За, 15 baby. 15 baby. Yeah, 15 baby. М? Нэг. Yes, sir. А? Сонссон байна. Тэгээ нэг бид хоёр онгоцон буудлаас юм 39 000 төгрөг. 39 000 төгрөгөөр сэтэр өгдөг лээ тий. Нүдний хаалтайгаар чиг бүгд хүчтэйгээ юм дээр байд юм те. Идэж уух юм болон худалдаа авч ирэхэд. Гэтэ миний дотор. Одоо бид тэр хүмүүс бол энэ зүг рүү л яваад байна. Тэгэхээр бодвол энэ зүг рүү л юм билүү гэж явж байгаа. Герман хэл дээр тэмдэглэн байгаа юм шиг байна. Одоо чигээр явж байгаа хүмүүс явж байгаа руу яваад, тэгээд одоо ингээд юугаа ачаагаа авах ороод, тэгээд ингээд гадаад хүн, герман хүн гэдэг ингээд юу яа юм бэ? Хоёр дамжаад гарч юм байна. Гэтэ энэ чинь гол нь гайхалтай золин чигээр шар хуудас мус юу ч бичээгүй. Хүмүүс бас шар хуудас бичсэн юм гэж харагдахгүй байгаа байхгүй. Шалганаасаа тэнцээс гараад ирсэн. Тэгэхээр та Германд буух юм бол шалганаасаа гараад шууд ингээд ачаагаа авах боломжтой. А бид тэр болохоор ачаа маань Франц руу шууд яваад эндээ зүгээр хайлт таньдаг хүмүүстэйгээ уулзаад эргэн тойронтой танилцаад буцаад Франц руу нисэх байгаа. Энэ чинээсээ шууд гараад нөгөө нэг эндээ одоо Европ орондоо хэрэглэх боломжтой гар утсаа, интернет ашиглах гар боломжтой дугаар ашиглах гар утсаа аваад, тэгээд нэг 2 3 цаг байж байгаа Франц байгаа. Тэгээ аягүй сонин араа. Тэнд ингээд машинаар ингээд яваад байгаа байхгүй. Тэг ингээд онгоц нь ингээд машины зам мамаа ингээд тойроод яг дундаа байрлалсан тийм дэлгэртэй. Тийм араа. Онгоц нь чинь. Энэ за энэ бол арай тодорхой байгааз. Энэ дээр бол baggage, энэ дээр болохоор тийм байна. Baggage дээр exit гээд ингээд бичсэн байна. Энэ гэхдээ амар сонирхолтой юм аа, тий царай. Тэг санагдах байна. Тийш ээ. Сонирхолтой санагдах байна. Амар гоё. Харин. Арай ойлгомжтой. Аа, тийш. Ачаагаа тэнцэнээс аваад одоо ингээд гарах чинь. Тэгээд ердөөсөө хил дээр шалгасангүй. Тэрийг би ердөөсөө ойлгосонгүй. Гайхаа шалан байх байхаа штамп даруулах байхаа гэд тэгээд исэн чи ердөөсөө штамп даруулсангүй. Айдахгүй шинэ одоо. Ингээд гарчлаа. Гайхалтай бас хилээр шалгахгүй гаргадаг юм тий. Тий арай. Миний гайхаж. Тэр тэр шалгахгүй. Би бас аймар гайх. Шалгахгүй нээрэн хэсэг бүр шалгахгүй гарчлаа. Гол нь ингээд шууд ачаа гаргасан байсан байхгүй юу. Тийм гайхаад байсан чинь. Шалгахгүй гарчлаа. За одоо манай ээжийн найз бид хоёрыг тасна гэсэн. Энэ цэнээсээ хэрвээ метрогоор явах юм бол цаг 40 цаг 20 30 минутын зайтай. Аа, автобусаар явах юм, машинаар явах юм бол 30 минутын зайтай газар идэм юм байна. Ер нь. За ингээд буцаагаа манай эгч тусч байна ээжийн найз. Тэгэхээр өндөр тэг. Променад нэг гэдэг нэг янзын гоё зохион байгуулалттай байна. Mais là, cette fois-ci, ça m'a pas fait mal. Avant, j'avais mal, mais pas autant. Тэгэхээр хэмжээнд ажиллагаа хүрээд ирсэн байна. Тэгээ эндээ яг хурдтай автобусны буудалтай бас метроны буудалтай шиг. Тэр нэг гоё юм аа. Тэгээ энэ бас хүйтэн сэрэлтэр шүү. Аймар сэрүүхэн байна те арай. Аймар хүйтэн байна. Хүрээд ирсэн шүү дээ. Ингээд Монголын Одоо энэ Францын юу лээ? Мон Сент лээ. Мон Сен шиг лээ гэж. Тийм хүмүүс байна. Энэ одоо нэг амралтын хэсэг байна. Хоол нь хоолндоо ус хоол ингээд 0 ороод амарчдаг гэсэн байна. Яаж бас элэгтэй байх шүү. Кано. Black coffee. За энэ болохоор ингээд бензин онгойд солонгосоор тэгэл юу юм бэ? Эндээс дараад энэ дээр ингээд хар кофег дараад энэ сахартай ой дарсан юм шиг. Аа ингээд хоёр ингээд За энэс нь онгойгоод ингээд яаж. За ингээд Франц Кон гэдэг. Дараагийн Францын хаашаа очиж байлаа? Одоо Мон Сен Мишель. Мишель. Одоо энэ хоёлаа метрог яаж авлаа сайн заалгаад. Метроныхаа юм яаж авах, картаа яаж авах сайн заалчих. Өдрийн тэд мэд гээд нэг байдаг штэ. 3 өдрийн тэд мэд гээд багц байдаг. Тэрийг авчмаар юм тий. Тийм байхгүй. А хот хоттой юм уу? Тийм. Хоттой байдаг. Аа тийм юм тий. Би энд болоо гэж байлаа. Баян юм сохон шээсдэг дээ. Тийш арай тэр талаа. Гоё юм шүү дээ. Тийм хүмүүс хот хотдоор явдаг метро. Тэ? Хотон явдаг метро. Тийм ээ. Гоё юм байна тий. Калиротере гэх хэвчээс. Тэр ч амар юм байна. Монгол байна да. Энд ингээ үзүүлээд Бала бала кар. Бала бала кар тэгээд 500 500 тавьж. Аа. За, ингээд энэ 595 гэдэг дугаар нь тийм угаасаа нэ захиалсан юм дээр байж тийм бэ. 15 юм байна заяа. It's okay. 15 15 A юм байна за. За за. За, ингээд бид хоёроо бала бала бус суцсан. Хаашаа очсон Мон Сен Мишель лээ. Тийш явж. Мон Мишель. Тэгээд Кон гэдэг хотоос явж байна. Би тэр анх удаа бала бала Аппликейшн. Аппликейшн хийсэн. Тэгээд энэ нэг картаар ихээр бас нэлээд олон юм яагаад асуугаад байдаг. Тэгээд шууд нөгөө PayPal гэдэг аппликейшнаар ингээд мөнгөө төлсөн. А энэ автобус ингээд бүгдийг нь харуул ингээд такси хувьсан. А бус харах юм бол нэг удаагийнх байна гэж ирсэн. А дараагийнх нь бол 4:50-аас 18 10 хүртэл байгаа. Тэр нэг 10 минут хоцорч чинь 13 минут бараг хоцорч руу явчихлаа. Тэгээд нэлээд гэж бодод тий. Цагтаа бол 4:50 минут зарим үед бол эрт явдаг юм бол эрт бол явах юм шиг газар хоцорч магадгүй юм шиг тий. Автобус нэг юм ингээд Суудлыг болохоор хамаагүй орос очиж явж тийм. Тэгээ тухтай байдалтай очиж сууч тийм ээ. Гол нь айгуу сонин хүмүүс нь англиар юм сонгоод францаар хариулна. Тэгээд бараг тий. Бүгд ерөөсөө франц хэлээр. Бид ч автобусаар яаж болохгүй юм байна. Нэг тусалж явж байсан хүн байсан боллоо. Тэр хүн маань хэлж өгөөд. Тэгээд энэ чинээсээ хүрч ирээд автобусаараа автобусныхаа тикетийг авах боломжгүй, заавал ингээд аппликейшнээр юм байна. Автобусны буудлан дээр буугаад тэгээд одоо энэ саарл автобус байгаа шүү дээ, тий. Тэрэнд суугаад цааш явах юм байлээ. Тэгээд би тэр Монта Мишель гэдэг сайн Бараг зогсоод аим хамгийн эхнийх дээр бууж. Хамгийн одоо тэр автобусанд суугаад хамгийн эхнийх дээр буух юм байна. Аа, манай нөгөө нэг хамт явж байсан эгч маань буруу ойлгоод дараагийн буудал, хамгийн сүүлийн буудал болохоор нэг хүн буусны дараагийн буудал шүү гэсэн чинь тэр хүн бид хоёрын дараа буух хэрэгтэй байсан юм бэ. Тэгээ яг юу яхаа төөрөх шахлаа. Саяны нөгөө нэг ахад нь бас жолоочд нь бас хэлсэн байсан. Монта Мишель гэсэн хэлээд өгөөрэй гэсэн чинь нөгөө хүн маань орьсон болохоор бид тэр буусан чинь яг зөв болж таарлаа. За, одоо гэс. Яасан. Биш, тэр энд л явах гээд байгаа байхгүй арай. За, ингээд одоо ингээд энэ автобусанд суугаад одоо тийшээгээ явд юм байна. Монт Сан Мишель гэх. Тэ. Миний болохоор энэ юу вэ? Яа, шиг. 8:30. Ингээ 3 сар. Тийш нэг 3 минут л алхах юм байна тий. Энэ 3 минут алхах гэж байна. Байна. Үзсэн газар үзсэн. Тэгээ ер нь бол аймар салхитай байдаг. Ер нь салхитай. А би бүр татвар өмстэй. Тэгээд ийм өмстэй юм чинь. Тэгээд одоо яг гоё. Оо, ямар гоё газар юм те. Өө, энэ дахиад дээшээ гарах боломжтой юм шиг. Тэгээ юу юм? Өнөр нь яасан сонин. Их сонин өнөртэй. За, цайзан дотор ороод ирсэн байна. Үйлдвэр үйлчилгээний юм зөндөө байд юм бэ. Хүмүүс тийч чинь ийм зэм идээд аа. А? Энд зөндөө олон газар байна шүү дээ. Ингээл. Энд чи гоё гоё бичин байд юм байна. Одоо байцтай. 15 евро. 15. 15 евро гэдэг. Тийм гоё биш. 1888. Нэн хэцүү юм шиг. Өө, хийсэн чинь хүмүүс бас битүү байгаа юм байна тий. Аа. Ой, бүгдээ үзүүлчих байдгаа. Зэ зэ зэ. Хахаас болж аваад авсан. Тэгээд нэг сэндвич аваад, сэндвич нь юм сэндвич, тэгээд нэг одоо энэ пизza гэж авсан байгаа. Нэг сэндвич авч үнэтэй юм байна. Дотор юу те. Мөндөг мөндөг. Чиз байхгүй юм ба. Чиз байхгүй. Чизтэйг авсан. За, тэгээд нэг 9 евро авсан бэ. Идэж чаав. Амсаа. Мм. Энэ үнэ юутай загастай юм. Тунаа загастай юм. Мм. Тийм үү. Тунаа загастай юм. Тэш алхалсан. Аймар халуун байна. Эс тийш алхаал бай. Аа. Аа. Non, vous savez, moi je crois que ça allait chier, j'ai pas regardé. За. Тикет авдаг юм байна. Тикет нь болохоор нэг хүний Тийм. Тэгэхээр 10 000-ыг авна гэсэн үг тийм. Тий, 10-ыг авна. 22 биш, хоёр хүний явахгүй. 11 11 гэдэг чинь 22 авахгүй арай. Тэгээд зүгээр Болцоо. 10 yen гэсэн. 20 болцоо. Thank you. За, одоо бид хоёр такси авчаад нэг хүний 11 евро байт юм байна. Дээшээ одоо гарах гал. Дээшээ өсөж байна. Kom, gaan we hier even kijken. Nee, mama, dat is ook de gevangenis, hè? Daar was toch... Ja, dat За, энийг ингээ эргүүлдэг байсан шүү. Эргүүлж юм чулуу муудад автаж байгаа. Тэгээ нэг бас нэг лифт юм шиг. Дээр үеийн лифт тий. Аймар том юм. Энд. Бараг телефон өгöd байна. Энд. Одоо гайд бичдэг байж. Харин Тэр гайд авах гэдэг. Яг тэгэхээр хоёул ингэ цаг нь өсөхгүй юм шүү. Оо за. За цайзаа үзээд нэлээн доошо буугаад ирэнгүүт яг ийм байдаг юм. Энэ рүү ингээд зооц шилдэг юм ээ. За манай хүмүүс байж байна. Тэгээд энийг тэгээд аймар их сонирхож байсан гэсэн чинь яг энийг одоо хүрээд ирлээ. Маш их баярлалаа. За. Тэгээ үнэхээр гоё байлаа. Үнэхээр сонирхолтой юм бэ. За бороо ороод. Аха. Тэгээ бороо ороод орчин бараг салхинд орчин хараа. Тийшээ бас ингээд гоё хотод байт юм лээ. Тэгэхээр одоо яарад байгаа учраас газ явлаа. Тэгээ үнэхээр сонирхолтой, надад үнэхээр аймар сонирхолтой санагдлаа. Дээрээс нь яг бид тэр өчигдөр яг ирсэн боловч өнөөдрөөс ингээд нөгөө аялал маань эхэлж байгаа. За, аялал маань маш гайхамшигтай зүйлээр эхэлсэн учраас сэтгэл үнэхээр гоё байна. А хэрвээ ерөнхийдөө бороотой байдаг юм шиг байна. Бодвол. Тэгээд тийм болохоор жоохон халиагүй тийм гуталтай ирвэл маш зүгээр санагдлаа. Тэр тусмаа хөгшчүүд маань. За, ингээл хүмүүс нөгөө нэг ингээд усаа татсан байх юм бол ингээд цайзаа тойроод бас ингээд үздэг юм байлээ. А бид хоёрт одоогоор тийм зав байхгүй учраас одоо яг нөгөө хүрч ирсэн автобусанд суугаад тэгээд шууд явах байгаа. За, удахгүй уулзацгаая.